Livestream шууд амжуулахын үйлчлэгийг тэмцүүлж байна. Илүү боломж хайж байна уу? Бид газар дээрээс нь цаг тухайд нь бүхий л арга хэмжээг дараа нь биш шууд бусадтай хуваалцах боломжтой. Олон хаанаас ч хизээч хийгдэж болох шууд нэвтрүүлэг тань дэлхийн өнцөг бүлэн бүрт хүрэх юм аа. Livestream шууд амжуулахын үйлчлэгийг мэрэгжлийн төвшөнд цогц байдлаар үзүүлэх болно. Livestream Be Alive.